Энэ амьдтайг үзвэл цаашаа 200 жил хүртэл бид энэ чөлөө төсийн тогтоолоо цослохгүй болвол халахгүйхэн бид нэр хамгийн хурц хүн дэлгэрт одоо тэмцлийн хэлбэрээ шилжиж шүү. Үг хэлсэн хүн болгон чөлөө төсийг эсэргүүцэж үг хэлж байна. Ийм олонгаа газар нутгийг одоо ингэж бидний ямар ч чөлөө төс боллоо гэсэн хашаал авна. Ингээд бид нар орох хэрэггүй, малаа үлчих хэрэггүй болно. Ийм төр байгаа нөхцөлд ямар ч зүйл одоо хэрэгжүүлнэ, сайхан зүйл хэрэгжүүлнэ гэдэгт итгэхгүй байх. Тийм учраас энийг оронгоор нь бол таслан зогсоох ёстой. Энэ тогтоолыг 75 дугаар тогтоолыг хүчингү болох ёстой гэдэг ийм шаардлагыг тавьж байна. Тэр эрхлэх зөвшөөрлөгөө болох юм гэдэг ч юм уу?